За сайн байцгаана уу? Шинэ сарын мэнд. За тэгэхээр 4 сард юу болж байна вэ гэхээр. За хэдүүлний дараа ямар ч сан биткойны халвинг ортж байна. За биткойны халвингийн мэдээллийг хэрвээ харьяа гэх юм бол за Binance руу орон гот мэдээж яг нүүрээс дээр мэдээлэл нь харагддаг. За одоос ирэхэд 19 сарын дараа биткойн халвинг болох гэж байна. За тэгэхээр энэ цаг ирэхэд зах зээл иймэрхүү халуухан байгаа үед бол Binance дээр ялангуяа одоо нэлээдгүй их хэмжээний Launchpool, Launchpad зарлагдж байгаа. За тэгэхээр энэ Launchpool юм уу Launchpad-д хэрхэн оролцох талаар за ээлжид нэг дахиад нэг видео хийж байна. За тэгхийн тулд Binance.com руу ороод за Murder дарангууд за Launchpad-д Launchpool гэсэн үг. За одоогийн байдлаар бол Launchpool явж байна. За Launchpad-ны хувьд бол одоогийн байдлаар яг өвөгдөж байгаа Launchpad байхгүй гэдэг нь энэ харагч дээ. Одоо ганц farming уу юу? Итвэртэй байгаа Launchpad, Launchpool гэх юм бол за ENA гэсэн энэ төсөл байна. За ENA гэсэн төсөл маань одоогийн байдлаар бол 21 цаг 15 минутын дараа farming-д бол дуусна. Тэгэхээр та бүхэн энэ хугацаанд оролцож амжиа гэх юм бол өөрт байгаа FTUSD-гээр одоо тодорхой хэмжээний stake хийж болно. За SQL BNB-гээр хийж болно. За ерөнхийдөө хийх хүмүүс бол BNB хадгалдаг учраас BNB-гээр хийх боломжтой байдаг. За энэ хүү төсөл нь яадаг төсөл юм бэ? Яг юу хийдэг төсөл юм бэ гэдэг талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах юм бол Launchpool зэрэгөөр ороод ENA-л руу оронгууд. За эндээс мэдээ шууд вебсайт руу нүсрэх боломжтой. За вебсайт нарах юм бол ерөнхийдөө юм байдаг. За ингээд дээрээс нарах юм бол white paper-ийг уншмаар, white paper-ийг ороод идэв төсөлтэй дэлгэрэнгүй сайхан танилцаад яваад боломжтой. За энэ төслийн хувьд их юм бол манай том за 2 сарын дундуур байна уу да. Ерөнхийдөө бол энэ төсөл маань өөрөө Binance Labs-ийн хөрөнгө оруулсан төсөл байна. Тэгэхээр Binance Labs хөрөнгө оруулсан учраас Binance төр лист их өндөр магадaltaй юм байна шүү. Тийм учраас хэдүүлээ airdrop-ийг ханд хийе гэдэг байдлаар хандаад цаа чин хэрхэн airdrop хийх вэ? Хэрхэн airdrop-д оролцох вэ? Хэрхэн allocation авах вэ гэдэг талаар та Telegram дээр илүү төлөх үү ярилцчихээс учраас манай Telegram-таас ойрхон байвал иймэрхүү airdrop-удаас анхлан бас хөрөнгө оруулалт хийгээд эндээс allocation буюу одоо coin-ыг нь авах боломжтой байдаг байгаа. За мөн хэрвээ та бүхэн airdrop-оор coin автсан, за дээр нь бас дахиад airdrop дээрээ нэмээд stake хийгээд за stake хийснийхаа дүнгээр бас хитэн нэг олборлмоор байвал за энэ дээр ихэдээ логин хийж ороод өөрт байгаа BNB-гээ stake хийгээд оролцож болно гэсэн үг. За одоо энэ жишээ нь одоо backup-ийг харах юм бол нэлээдгүй том том газрууд хөрөнгө оруулалт хийсэн харагдж байна. Тэгэхээр энэ одоо шинэгээ харах юм бол за Binance, OKX, Bybit, Deribit гэдэг юм уу ийм хүү газрууд байна. Тэгэхээр ингээд наацхын зүгээр логкор нь ботход за энэ дээр OKX дээр листинг боломжтой юм байна. Bybit дээр листинг боломжтой юм байна. За мөн Binance дээр буюу хамгийн том бирж дээр листинг бүрэн боломжтой юм байна гэдэг байдлаар харж болж байна. За ерөнхийдөө Launchpool-ийн хувьд гарсан coin-ууд хэрхэн явдаг вэ гэдэг талаар нэг сүүлийн чиг нарч за EDFI гэдэг энэ төсөл гарсан. За мөн BNB бол FTUSD-гээр за 4 хоногийн турш farming үүсгэж явсан юм. Одоогийн бол 3 хоногийн турш явж байгаа. За энийг ерөнхийдөө ханшийн байдлыг хараад үзвэл за ерөнхийдөө бол Binance дээр list хийхэд юу болсон талаар гарч байна те. За Binance дээр list хийлээ. За энийг хэдүүлээ хизээ coin-ыг нь урьчилж авах боломжтой байсан байх хэрэг. За EDFI гэдэг төслөөс хэрвээ airdrop өгсөн бол airdrop-оор нь coin авсан бол мэдээж доороос нөлөөдгөө хэмжээний airdrop-ыг авсан оноогоороо coin-ыг авцсан байна гэсэн үгнээс нэлээд ашигтай байдаг. За airdrop-оор авч чадаагүй. Харин өөрөөр яаж анхлан одолтой боломжтой байсан бэ гэвэл за энэ launchpad-д оролцоод за pool-д нь мэдээж өөрийнхөө coin-ыг stake хийснийхаа хэмжээгээр за түүндээ хувь ногдуулаад авчдгаа гэсэн. За SQL зах зээл гарсныхаа дараа худалдаж авах. За ийм их уран сонголт энэ хүү coin-тэй болох боломж байж. За ерөнхийдөө бол зах зээл нэлийн өсөлттэй байгаа учраас ерөнхийдөө бол coin-ууд airdrop сайн хийж гэн launch болов сайн зарлагдаж байна. За түүнтэй холбоотой мэдээж Binance дээр лист хийгдэж байгаагаа дайнд дуулаад мэдээж өсөлттэй хөдөлгөөн бол энд бол янзын орж ирсэн байна. За ингэхэд арах юм бол дандаа bullish pattern болжтайн. За энд нэг их bearish pattern байж одоо шас трэд эндээс ингэдэс sideway маяг хөдөлгөөн орж агаад үргэлжилсэн өсөлттэй хөдөлгөөн бол ороод ирсэн харагдаж байна. Тэгэхээр мэдээж ханшийн түүх хайрцангуй байгаа учраас том цагаар нэтэж шинжилгээ хийх боломжгүй. За ингэж харвал за нэг их pattern гэж багдгүй. За SQL нэг их ихэдэ bullish маягийн pattern энд бол үүсч байна. Тэгэхээр ихэд бол ингэж харах юм бол сүүлийн launch pattern-ы хувьд бол Binance дээр гахад EDFI манд юм хүн. Одоо яг next project юу вэ гэхээр ENA байна те. За ENA маань ингээд одоогийн байдлаар бол 17 сая орчим BNB stake хийгдсэн байна.
За энэ дээр бас сонирхолтой зүйл болдг нь юу вэ гэхээр хэдүүлээ. Launchpool, Launchpad зарлагдах ихэд бол мэдэн дээр ихэвчлэн зарим трейдерүүд бол арилжаа хийдэг. За Launchpad зарлнаа. Launchpad гарлаа гэхээр өсдөг тийм үү. За мэдээж маш хэмжээний BNB худалдаа авалтууд ороод ирсэн байдаг учраас өсөлтийн үдгэн орж ирдэг. За таны дараа жоохон үнэлтийн үдгэн зөнхтөд ороод ирэх хандлагатай бол байдаг. За BNB дээр ерөөхдөө шууд шинжилгээгээ хуваалцъя. За BNB баг all time high дээр ерөөхдөө ирсэн байгаа. За all time high дээр нэг шалгасан, хоёр шалгасан. За сүүлийнхээг ингээд татаарах юм бол цэвэрхэн дэш вигт одоо цэр дээр цэвэрхэн шалгацсан байдалтай байгаа. Бага. За эндээс бол нэг жижигхэн шорт арилжаа явж байгаа. За яагаад шорт арилжаа хийгдсэн байгаа вэ? За мэдээж launch pool-ний мэдээ ороод ирсэн. Одоо мэдээж launch pool-ний мэдээнүүд дээр ихэд л өндөр өндөр өсөлтүүд орж ирээд тодорхой хэмжээнд уналтын хөдөлгөөн, тодорхой хэмжээнд уналтын хөдөлгөөнд орж ирдэг. Тэгэхээр энийг бол ханшин дээрээс илүү харж боломжтой. За ихэд бол миний хувьд юу гэж BNB-д үнсэн бэхээр мэдээж өсөлтийн хөдөлгөөн ороод ирсэн. Одоо бол мэдээж correction хөдөлгөөн бидэрт хэрэгтэй гэдэг үүднээс за short арилжааг илүүтэй харсан. За ингээ арах юм бол тааз, дахиад энэ дээр тааз. За энэ ингээ шал, дахиад шал. За одоо ойрын хугацаанд ирэх боломжтой цаг бол энд байна. За магадгүй эндээсээ доошоо стрих юм бол доошоо энэ том паттерн маань үүсч магадгүй гэсэн зүгээр таамаг бол байгаа. Гэхдээ мэдээж энэ хүртэл яг унна гэдэг бол мэдээж хэцүү. За яагаад гэвэл дахиад 4 сар гарцсан. За магадгүй ENA-гийн дараа дахиад магадгүй launch pool зарлж магадгүй учраас за эндээс яг энэ хүртэл үнэлтийн үлгийн баг зэрэг унж орж ирсэн ч гэсэн дахиад мэдээд ажиг гараад ирэх юм бол дахиад ашиг өсөлтийн үлгийн гараад ирэх өндөр магадлалтай учраас энэ дээр бол миний хувьд доовыг бол нэлээд чухалчилж авч үзэж байна. За энийг харж байгаа мэдээж хаш доош хандлээд сайн унаад эндээсээ нэг иймэрхүү correction хөдөлгөөн хийгээ дахиад нэг иймэрхүү гоё доош зэрэг магадлалтай паттерн үүсгэх юм бол дахиад short арилж яаны гоё боломж гарч ирэх юм байна гэж дүгнэж байна. За энэ хэд бол ингээд launch pad-ны талаар бол иймэрхүү байна. За ингээд ямар ч сайн төсөлд оролцъё гэхээ өөрөө судлаа хийх юм бол мэдээж сайт руу нороод за ингээд сайт дээр байгаа ил мэдээлүүд нь харах боломжтой. За дээр нь white paper-ийг унших боломжтой. За бүр launch pool гэж яг юу юм бэ гэдэг талаар ойлголт авмаар байна. За Binance-ийн launch pool-ийн хэсэг болгон дээр launch pad гэж юу юм бэ? Launch pool гэж юу юм бэ гэсэн tutorial видеонд байдаг. Тэгэхээр та бүхэн энийг бол үзээд ерөнхийдөө launch pool гэдэг юм. This button in the navigation menu гэдэг талаар илүү сайхан дэлгэрэнгүй богинохоо энэ одоо ингээд хоёр хоо мэд энтер бүрэн ойлголттой болох бүрэн боломжтой байна. Тэгэхээр та бүхэн Binance-ийн launch pad дээр илүү ойрхон байвал бас дайжгүй ашиг олгох боломжтой байдаг шүү. За ингээд энэ тийг дугаараа дуусгая. Баярлалаа. Баяртай.